Үйтсі сандыр мүні дейін, жия саяқты сандыр тұмықты. Енегі әлі өлтесін, әйбат. Үйтсі бүйтсі сандыр мүні. Үйтсі мүні хүй. Үйтсі мүні Ямар энэ гахсан буюу энэ өвгөө одоо хүүхд сандруу чинь мачи аа үчи чи аа яа чи яагаад байгаа чи тоглоч буюу энэ нь хүүхд сандраа үсэн чи үчи чи цагтаг нь тэр чи энэ чи тэр хүн биш үү чи өөр хүн гарч ирчихээд байгаа чи яана миний хүнийг юм хэлэхгүй ч ёстой болохгүй нэг тайлбар хий энэ хүү мөн харин чи энэ манай өвгөө чинь хэт тань юм цагтаа дэлгэц юм аа миний хүү чи тоо тэг цагтаа уцтай уурах юм нь үрээд одоо Дүгүрэй би одоо ерөөсөө би цагдаагаас гарах гэж байгаа. За энэ миний хүү. Ийм чи болтой чи чи яагаад байгаа юм бэ? Чи тайм байта миний үгөө. Би тэ энэ одоо тэрэн ч бас тэрээ нэг бас нэг ноши юм байх юм шиг хамаа хуу яа мөн хөө. За миний хүү тайм бай. Одоо би тайлбарлаж яриллаа. Энэ ийм юм шиг миний хүү. Муутаа барихгүй биш ээ энэ мах. Энэ тагны энэ дээ. Энэ бов цуглуулж яваад хөөрхий. Тэгсэн чинь хэд хогийн зал очоод таарлаа дээр зэгсэн шиг байна. Яа тийбэ ярихгүй ойлгохгүй шүү дээ өгөө. Тэгээд хогийн зал очоод таарлаа энэ мөгийн чинь дээр өмтөх гээд. Энэ мөн маань зүгтээгээд. Тэгээд энэ их таймны гүр дам нутж хөөгөөд. Эч их таймны гүр дам нутж хөөгөө. Зайсангийн гүр дам нутж хөөгөө. Үлээ зүгтс гэж яана шүү. Тэгээд нөгөө хэл гүйтэд ирэхэд даван дээр баран тийш гүйчихчихэд бас ярамгийн гүрээр дам нутж хөөгөө. Тэг тэр гүрэн дээр өргөцсөн юм. За тэгээ баригдсан гот нөгөө гуравтаас нь 3 биш 5 байсан гэж өнгөө. Тэгээ хоёр нэмэгдэж орж ирээд бас дайрсан гэж байгаа шүү. Тэгээ гурвын нам цөхөж унагаад нэгнийхэн дээр гараад багцуурын яаж ивэ хэлэхгүй болохгүй шүү дээ. Багцуурын шихад өгж ирсэн чи цагдаа сэргийл хэрэг. Энэ мөгж бариад явчих. Танхаа. Танхаа шиг нэ. Ямар юм бэ танхаа хөтэй. Дээр нь гүшгэх наймаа хамгаалсан юм чинь. Миний хөшөө минь хоо. Тэгээ энэ маань чи цэвлэнэс шиг гарцчих биш тээ. Юу нөхши цагтаа чи? Юу тийм юм аа? Ашиа ирмээр. Гүүгүүгүүгүүгүү болохгүй ээ. Ичгүй болохгүй. Тэгээ нэг ашиа ирмээр үүдэг. Тэнд гамс уучаад байдаг. Нөгөө бүр болдгүй. Аргаан бараг ямар сайнтай нөгөө сэтгэлийнх нь хасыг гартаа цат цат яшиг. Энд тийгтэй тийгтэй шүү. Тэгээ нөгөө хаалхын цат цатаа. Нөгөө хаалхын бас үүдийн сүмшгөлөөд. Тэгээ наша цэвлийнха хаалхтай хаа чирээ наша бүгдсэг гэж яхаа шүү манай энэ өнгөн чи бас тийгтэй. Энэ залуугийн тийгтэй юм биш. Тэгээд наша өвчсөн чи харин довдсон таалдан гутсан санаа зовхтоос юу ич юм болов гэж хэлэх болов гэж. Нөгөө эвгүрхтэй хөөрхий нөгөө цэвтэй гартаа яваа чин цөхөөд гацртаа саваад ийм янзтай манай энэ чи залуугийн тийгтэй юм биш. Тэгээд нөгөө энэ гараа яаж харин хэлтдэг юм нь юу гоо. Ястаа тийм ээ. Бог төрөлөөс Өөтий бас болоогүй. Тэр цагдаа нь бас шинийн горонд 200 мянган цас дээр ирэв. Арай ч юм аа нүгэл. Тэрх юм аа. Тэрхий. Одоо тийм хүмүүс байна аа миний хөө. Энэ яса шат эн чигээ бачуурад цагдаа харахаа нүднөөс олдохгүй. За миний хөө. Өргөж муу ус утгач байх зарим нь бас сайхан ус байлгүй яах юм бэ? Аа миний хөө. Тэрний нэг нь чинь шүү дээ миний хөө. Зүгээр зүр би одоо хатлагдаж гарч. Я тебя не могу. Ich bin nicht mehr so gut. Ich bin nicht mehr so gut.
Oh,